Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр багш нь та нартай дүрслэх урлагийн хичээл орно. Бид нар усан будаг биеэр ашиглан борооны дусал цэг толбо үүсгэн зурна. Өнөөдрийн хичээлээр бусдын дэмжлэгтэйгээр биерийн даралтаар зурах, орчны өмсийг өөрийнхөөрөө зурж дүрслэх, хичээлийн хэрэгсэлтэй зөв харьцах. Бидний хичээлд усан будаг, бийр, усны сав, зургийн дэвтэр, альчуур, нойтон төлбийтэк хэрэгтэй. За, хүүхдүүд ээ, бүгдээрээ бийрний даралтаар борооны дусал зурж сурцгаая. Зуны улиралд цаг агаарын ямар үзэгдэл болдог билээ, хүүхдүүд ээ? Мэдээж эерэг, зун халуун байдаг. Мөн бороо ордог. Агаарын тунадасны ууршин унасан усан дуслууд нь бороо юм аа. Хүүхдүүд ээ, бийрээ усанд дүрээд өөрийн будах өнгөө сонгон түрхэж цаасан дээр хөнгөн дарж зурна шүү. Ингэхдээ дараах зүйлсийг анхаараарай. Бийрний ус болон усан будгийг маш сайн тохируулбал зурах зураг чинь маш сайхан болдог шүү, хүүхдүүд ээ. Өнөөдөр бид нар энэ зургийг ажиглан харж дуурайн өөрсдийн хүссэн зүйлээр баяжуулан зурна. Эцэг эхчүүд ээ, хүүхэдтэйгээ хамтран усан будаг, бийр ашиглан бүтээл хийхэд нь туслаарай. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа.